Сайн байцгаана уу? Уучлаарай, би энэ сургууль шинээр орсон багш Цэцэгмаа байгаамаа. Тий. Энэ инженерийн 3 дугаар курс үү? Онон багш өнөөдөр шалгалт авах хэрэгтэй байсан тийм ээ? А өнөөдөр шалгалт авахгүй нэ. Учир нь өчтөр орой онон багш машинд мөргүүлээд хоёр хөл нь хугархаа гэмт твдэж байгаа юм байна. Тэгэхээр өнөөдөр шалгалт авахгүй гэж ойлгож болно. Тий. Өчнөө өссөн шүү дээ. Аа чи өсөлтөө. Ана багш өглөө нэрсэн гэдэг. За өглөөдөө байж байгаа, байж байгаа, байж байгаа, байж. Хоёр наашаа гараад ирдэ миний архив. Наашаа гараад ирнэ архив. За, өгсөн байж байж. Миний архив зогсож. Та хоёр бол шалгалтанд тэнцсэн. Багш нь та хоёр онц тавилаа. Гарч болно. Тий. Босон сууж яа. За. Яада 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 гинэ. Хүний зовлонгоор жаргал хийж yes гэж орилно гинэ та нар. А? Үхэлний ирсэн багш илүү. Хинийх нь үхэнд ирснийг